Монгол улс ФАТВ-ийн стратегийн дутагдaltaй орнуудын саарл жагсаалтаас гарав. Монгол банк 2020 онд багтан мөнгө угаахтай тэмцэх санхүүгийн 20 арга хэмжээ авах байгууллага болох ФАТВ-ийн саарл жагсаалтаас гарах зорилтыг тавьж, холбогдох байгууллагуудтай хамтран эрчимтэй ажиллалаа. Үүний дагуу 10 дугаар сард газар дээрх хяналт шалгалтыг амжилттай зохион байгуулснаар Монгол улс 2020 оны 10 дугаар сарын 23-ны өдрийн ФАТВ-ийн нэгдсэн хуралдаанаар саарл жагсаалтаас албан ёсоор гарлаа. Уг жагсаалтаас гарахад төрийн болон хувийн хэмжлийн хамтын ажиллагаа чухал үүрэг гүйцэтгэв. Гадаад валютын албан нөөц 4.5 тэрбум $, босхийг давлаа. COVID-19 цар тахлын дэгдэлтээс үүдэж 2020 оны эхний хагаст экспорт хурдцтай буурч, засгийн газрын баталгаатай аж ахуйн нэгжийн бондын төлбөр гадагшаа хийгдэж, урсгал дансны алдагдал өссөн. Монгол банкнаас валютын нөөцийн тогтворт хүрэлцээтэй байдлыг хангах, үнэт металлын худалдан авалтыг нэмэгдүүлэх арга хэмжээг авсны үр дүнд оны 2 дугаар хагасаас валютын нөөц 4.5 тэрбум $, босхийг давж, импортын 10 сарын хэрэгцээг хангах түвшинд хүрч нэмэгдлээ. Мөчлөг сөрсөн хэлбэрээр мөнгөний бодлогыг зөөлрүүлж, бодлогын хүүг түүхэн доод түвшин болох 6% хүргэв. Мөнгөний бодлогын хороо 2020 онд бодлогын хүүг 5.1%-аар бууруулж 6% хүргэлээ. Тус шийдвэр нь COVID-19 цар тахлын үед нийгэм, эдийн засагт тулгарч буй санхүүгийн хүндрэл дарамтыг зөөлрүүлэх, дунд хугацаанд инфляцийн зорилтыг алдагдуулахгүйгээр эдийн засгийн сэргэлтийг дэмжихэд чиглэж байна. Дөрөөс мөнгөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэлд дунд хугацаанд инфляцийг 6% голчтой, нэмэх хасах 2.1% интервал тогтворжуулах зорилт тусгаснаа нь мөнгөний бодлогын хувьд нэг том алхам болов. Хятадын Ардын банктай хийсэн своп хэлцлийн хугацааг 3 жилээр сунгалаа. Монгол банк Хятадын Ардын банк хооронд байгуулсан үндэсний мөнгөн тэмдэгт солилцох 15 тэрбум юанийн своп хэлцлийн ерөнхий гэрээг 2023 он хүртэл амжилттай сунгалаа. Своп хэлцлийн ерөнхий гэрээг сунгах ажлын хүрээнд Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс өгсөн зөвлөмжүүдийн хэрэгжилтийг бүрэн биелүүлж ажиллалаа. Тус гэрээг амжилттай сунгаснаар богино хугацааны гадаад өрийн дарамтыг эдийн засгийн тогтвортой байдалд сөрөг нөлөө үзүүлэхгүйгээр шийдвэрлэв. Монгол улсын урт хугацааны зээлжих зэрэглэлийг хадгалах чиглэлд засгийн газартай хамтран ажиллав. Фич агентлагаас 2020 оны 5 дугаар сарын 29-ний өдөр гаргасан хэвлэлийн мэдээнд Монгол улсын зээлжих зэрэглэлийг бий, ирээдүйн төлөвийг тогтвортой хэвээр үнэллээ. Зээлжих зэрэглэл харьцангуй тогтвортой байгаа нь Монгол улс гадаад дотоод хөрөнгө оруулагчдын итгэлийг хадгалж, COVID-19 цар тахлын үед гадаад өрийн үйлчилгээг дахин санхүүжүүлэхэд дэмжлэг боллоо. Монгол банк 2020 онд түүхэн дээд хэмжээ буюу 23 тонн үнэт металл худалдан авлаа. Гадаад валютын албан нөөцийг нэмэгдүүлэхэд Монгол банк алт хоёр хөтөлбөрт дэмжлэг үзүүлж 2016 онд 18.6 тонн, 2017 онд 20 тонн, 2018 онд 21.9 тонн, 2019 онд 15.2 тонн үнэт металл худалдан авсан бол 2020 он түүхэн дээд хэмжээ буюу 23 тонн үнэт металл худалдан авч гадаад валютын албан нөөцийг $880 сая нэмэгдүүллээ. Банкны салбарын шинжилгээг эрчимжүүлв. Монгол банк дунд хугацаанд хэрэгжүүлэх банкны салбарын шинтгэлийн хөтөлбөрийг эрүүл, найдвартай, ил тод, нээлттэй, олон нийтийн хяналттай, харилцагчид хүртээмжтэй, цахимжсан банкны тогтолцоог бий болгох банкны салбарын шинтгэлийн хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж эхлэв. Тус хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлснээр банкны салбарын өөрийн хөрөнгө нэмэгдэн эрүүлжиж, эрсдэл даах чадвар сайжирч, өмчлөл нь олон улсын жишгийн дагуу олон нийтийн өмчийн хэлбэрт шилжиж, банкудад тавих хөндлөнгийн хяналт нэвтэрнэ. Зээлийн хүү буурах хандлага үргэлжилж 1.21%-аар буурлаа. Зээлийн хүүг бууруулах стратегийг 2020 оны 8 дугаар сард улсын хурлаар хэрэлцүүлэн батлууллаа. Энэхүү стратегид зээлийн хүүг 2019 оны суур түвшнээс 4.1%-аар бууруулж, 2023 оны эцэст сарын 1% хүрэхээр зорилт тавьсан. 2020 онд зээлийн дундаж хүү 1.21%-аар буурсан нь дунд хугацааны зорилттой нийцтэй байна. Банкуудын шинээр олгосон төгрөгийн зээлийн жигэнсэн дундаж хүү 2020 оны 11 сард 15.8% хүрсэн нь сүүлийн 9 жилийн хамгийн бага үзүүлэлт юм. Төрөөс хэрэгжүүлж буй орон сууцны ипотекийн хөнгөлөлтөө зээлийг үргэлжлүүлэн олгож, хүүг бууруулан, эргэн төлөлтийг төр хугацаагаар хойшлуулв.
Төрөөс хэрэгжүүлж орон сууцны ипотекийн хөнгөлөлтөө хүүтэй зээлийг 2020 онд дахин хэрэгжүүлэхээр шийдвэрлэж, Монгол банк банкуудын их усрээр энэ оны эхний 9 сарын хугацаанд 8% хүүтэй ипотекийн зээлд 290 тэрбум төгрөгийг 4,000 зээлдэгчид олгосон. Түүнчлэн хөтөлбөрийг зорилтод бүлэгт чиглүүлэх, иргэдийн зээлийн төлбөрийн дарамтыг бууруулах зорилгоор 2020 оны 10 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн зээлийн хүүг жилийн 6% болгон бууруулж, нийт 120 тэрбум төгрөгийн зээлийг 1.8 мянган зээлдэгчид олголоо. Ингэснээр хөтөлбөрийн хүрээнд энэ онд нийт 410 орчим тэрбум төгрөгийн зээлийг 5.8 мянган өрхөд олгоод байна. Түүнчлэн зар тахлын үед иргэдийн санхүүгийн дарамтыг зөөлрүүлэх зорилгоор өрхийн зардал томоохон хувь эзэлдэг хөнгөлөлтөө нөхцөлтэй ипотекийн зээлийн төлбөрийг нийт 14 сарын хугацаанд хүү хуримтлуулахгүйгээр үндсэн төлбөрийн хамт хойшлуулах арга хэмжээг холбогдох байгууллагуудтай хамтран хэрэгжүүллээ. Тус арга хэмжээний хүрээнд зээл авсан өрх бүрт дунджаар нийт 7.7 сая төгрөгийн зээлийн төлбөрийн зардал хэмнэгдэж, энэ хэрээр иргэдийн амжиргаа худалдан авалтад эргээр нөлөөлөв. Цар тахлын үед эргэн төлөлт нь хүндрэлд орсон зээлдэгчдийн зээл төлөлтийн хугацааг сунгах шийдвэр гаргав. COVID-19 цар тахлаас үүдэн эдийн засагт хүндрэл үүсч, банкны салбарын зээлийн эргэн төлөлтөд доголдол үүсч, зээлийн эрсдлийн зардал нэмэгдэх, иргэд аж ахуйн нэгжүүдэд санхүүгийн дарамт бий болох бодит эрсдэл үүссэн. Иймд эдгээр эрсдлийг бууруулах зорилгоор Монгол банкнаас баталж, банкудад мөрдүүлдэг активыг ангилах, активын эрсдлийн сан байгуулж зарцуулах журам, өр орлогын харьцааг тооцох аргачлал, банкны үйл ажиллагааны зохистой харьцааны шалгуур үзүүлэлтийг тогтоох, түүнд хяналт тавих журамд тус холбогдох өөрчлөлтүүдийг оруулж, зээлийн хугацаа болон бүтцэд өөрчлөлт оруулах, хөнгөлөлт үзүүлэх нөхцөлийг бүрдүүлв. Жижиг дунд үйлдвэрлэл, уул уурхайн бус экспортыг дэмжихэд зориулсан урт хугацаа санхүүжилтийн хэрэгслийг нэвтрүүлж, ашиглаж эхлэв. Монгол банкны мөнгөний бодлогын хорооны тогтоолоор жижиг дунд үйлдвэрлэл, уул уурхайн бус экспортын салбарыг дэмжихэд зориулан Төв банкны репо арилжааны нөхцөлд өөрчлөлт оруулж, төгрөгийн хэвийн зээлээр баталгаажсан үнэт цаас барьцаалан 2 хүртэл жилийн хугацаатай санхүүжилт олгох боломжийг бүрдүүллээ. Улмаар 2020 оны 4-р улиралд 230 тэрбум төгрөгийн санхүүжилт, 2020 оны 1-р улиралд нэмж 250 тэрбум төгрөгийн санхүүжилт банкудад олгохоор шийдвэрлээд байна. Тэтгэврийн зээлийг төрөөс нэг удаа төлөх бодлогын шийдвэрийн хэрэгжилтийг хангаж ажиллав. Улсын их хурлаас иргэдийн тэтгэвэр барьцаалсан зээлийн төлбөрийг төрөөс нэг удаа төлөх тухай хуулийг баталсан. Энэ дагуу Монгол банкнаас арилжааны банкуд болон Эрдэнэс Монгол компанитай хамтран хуулийн хэрэгжилтийг хангаснаар тэтгэврийн зээлтэй байсан 229 мянган иргэний 763 тэрбум төгрөгийн зээлийг нэг удаа төлж шийдвэрлэлээ. Номад бондыг гаргах, мазаалай, Чингис бондын тодорхой хэсгийг дахин санхүүжүүлэх ажилд Монгол банк засгийн газартай хамтарч ажиллав. Цар тахлын үед дотоодын нийт бүтээгдэхүүн оны эхний хагаст 9.7%-аар агссан. Мөнгө угаахтай тэмцэх санхүүгийн арга хэмжээ авах байгууллага болох ФАТФ-ийн хяналтын жагсаалтад орсон. Экспорт буурсан зэрэг гадаад орчны таагүй нөхцөл байдлын үед Номад бондыг харьцангуй бага 5,125% хүүтэйгээр гаргаж дахин санхүүжилтийг амжилттай хийв. Тухайлбал 600 сая $ын Номад бондыг олон улсын зах дээр гаргаснаар 2021 онд эргэн төлөгдөх Мазали бондын 380 сая $, 2022 оны Чингис бондын 220 сая $-ын дахин санхүүжилтийг хийлээ. Мөнгөн дэвсгэртийн хамгаалалтын элементүүдийг сайжруулж, нөөцийг дахин бүрдүүлв. Монгол улс ардчилсан зах зээлийн нийгэмд шилжснээр 1993 оноос үндэсний мөнгөн дэвсгэртээ шинчилсэн. Түүнээс хойш хугацаанд анх удаа олон улсын дэвшилтэд шинэ технологиор мөнгөн дэвсгэртийн хамгаалтын элементүүдийг сайжруулж, дүрслэлүүдийг чанар, өнгө үзэмжийг нэмэгдүүлснээр хуурамчаар үлдгээс хамгаалагдсан дэлхийн жишигт хүрсэн мөнгөн дэвсгэртээ боллоо. Монгол улсын төлбөрийн системийн найдвартай тасралтгүй ажиллагааг хангаж ажиллаж, үндэсний цахим гүйлгээний төвийг шинжилв. Үндэсний цахим гүйлгээний төвийн дата төвийг шинжилж, үндэсний төлбөрийн системийн дэд үтцийн хүчин чадлыг нэмэгдүүлж, техник технологийн шинэ боломжийг бүрдүүлэх зорилгоор үндэсний цахим гүйлгээний төвийн барилгыг шинээр барьж, ашиглалт оруулах бүтээн байгуулалтын ажлыг амжилттай гүйцэтгэж дууслаа. Тус төв нь мэдээллийн технологийн дата төвийн стандартыг олон улсын хэмжээнд тогтоодог нэр хүнд бүхий Uptime институтийн байгууллагын 2 дугаар түвшний стандартад нийцсэн орчин үеийн хамгийн шинэлэг дэд үтцтэй төв болж чадлаа. Монгол банкнаас COVID-19 цар тахлын үед бэлэн бус төлбөр тооцоо буюу карт, интернет, мобайл гүйлгээг өргөнөөр ашиглахыг олон нийтэд уриалж, энэ үед төлбөр тооцоог бодит цагийн гормоор тасралтгүй дамжуулж байна.
Банк санхүүгийн үйлчилгээний хүртээмжийг сайжруулах, дэвшилтэд үйлчилгээг дэмжих бодлогын хүрээнд төлбөрийн систем дэх финтек компаниудын оролцоог нэмэгдүүлэв. Үндэсний төлбөрийн системийн тухай хууль нь зөвхөн банкуд оролцдог байсан төлбөрийн системийн хамрах хүрээг тэлж, хуулийн этгээдэд төлбөрийн үйлчилгээ үзүүлэх боломжийг олгож, Монгол улсын банк санхүүгийн салбарт эрх зүйн шинэ орчинг бүрдүүлсэн. Зөвшөөрөл бүхий байгууллагаас Арт Кредит банк ус санхүүгийн байгууллага болон High Payment Solution компанийг Монгол банкны үндэсний цахим гүйлгээний автомат клиринг хаус системд холбож, RTP буюу бодит цагийн гором төлбөр тооцоо дамжуулах системийг амжилттай нэвтрүүллээ. Иргэдэд санхүүгийн боловсрол олгох, санхүүгийн луйртай тэмцэх цуврал аянуудыг хэрэгжүүлв. Санхүүгийн залилан луйраас урьдчилан сэргийлэх, түүнтэй тэмцэх мэдлэг мэдээллийг олгох зорилгоор ятгах тусам нягтлах тусам аюулгүй цуврал аяныг цагдаагийн ерөнхий газар, Монголын банкны холбоо болон арилжааны банкудтай хамтран улсын хэмжээнд жилийн турш зохион байгууллаа. Банкны салбарын хүрээнд жил бүрийн 10 дугаар сард дэлхийн хуримтлалын өдрийг тэмдэглэж ирсэн бол 2020 онд оролцогчдын цар хүрээг нэмэгдүүлж, дэлхийн хуримтлалын өдөр 2020 аяныг бусад байгууллагуудтай хамтран Улаанбаатар, Дархан, Эрдэнэт, баруун урт хотуудад тэмдэглэлээ. Мөнгөн тэмдэгтийн зохистой хэрэглээг дэлгэрүүлэх, мөнгөн тэмдэгтийн насжилтыг уртасгах, улмаар үүнтэй холбоотой гарах зардлыг бууруулах зорилгоор халаасанд бус хэтвчэнд, овоонд бус хэрэглээнд аяныг улс орон даяар хэрэгжүүлв. Монгол банкнаас нэгтгэн гаргадаг статистик мэдээллийн хүртээмжийг сайжрууллаа. Монгол банкнаас нэгтгэн боловсруулдаг статистик тоон мэдээлэл тайлангуудыг шинжилж, статистик мэдээллийн Статцэг Монгол банк цэгийн болон банкуудын зарласан хүүний мэдээллийн Банкрейт цэг Монгол банк цэгийн цахим хуудсуудыг шинээр ашиглалт оруулснаар санхүүгийн хэрэглэгчдэд мэдээллийн тэгш хүртээмжийг бий болгох, улмаар банкуудын зээлийн бүтээгдэхүүний өрсөлдөөнийг дэмжих боломжийг нэмэгдүүллээ. Монгол улс олон улсын валютын сантай хамтын ажиллагаагаа амжилттай үргэлжлүүлж, шуурхай санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд их усүр ав. Дэлхийн нийтийг хамарсан COVID-19 цар тахлаас үүдэлтэй эдийн засгийн хүндрэлийг хохирол багтаа даван туулах, төсөв болон төлбөрийн тэнцлийн алдагдлыг санхүүжүүлэх зорилгоор Монгол улсын засгийн газар, Монгол банк хамтран олон улсын валютын сангийн шуурхай санхүүжилтийн хөтөлбөрт хамрагдаж, 99 сая $. Санхүүжилтийг авав. Монгол банк Forbes Mongolia Property Awards шагнал хүртлээ. Төв банкны тухай хуульд Монгол банкын санхүүгийн зах зээл, банкны тогтолцооны тогтвортой байдлыг хангах замаар үндэсний эдийн засгийн тэнцвэртэй хөгжилд дэмжлэг үзүүлэхээр заасан. Төрөөс хэрэгжүүлж буй хөнгөлтөө нөхцөлтөө ипотекийн зээлийг илүү хүртээмжтэй болгоход чиглэсэн Монгол банкны бодлого, үйл ажиллагааг үнэлж, Forbes сэтгүүлээс зохион байгуулдаг Forbes Mongolia Property Awards шалгаруулалтаас барилгын салбарын амжилт шагналыг олгов.